Яг шинэ цэвэрлэх байгууламж 2023 онд ашиглалтанд орно гэж төлөвлөж байгаа. Тэгээ шинэ цэвэрлэх байгууламжийг ашиглалтанд ортол бол зөвхөн одоо энэ лагийн шингэнийг бууруулах энэ боловсруулах үйлдвэр ашиглалтанд орсноор бүх асуудал шийдэгдчихгүй учраас бид нэр цэвэрлэх байгууламжинд усаа нийлүүлж байгаа, энэ хаягдл усаа нийлүүлж байгаа аж ахуй нэгж байгуулаг үйлдвэрүүдийн газруудад урьдчилан цэвэрлэгээ хийх зарим нэг одоо шингэрүүлсэн одоо энэ хог юу бохир хаягдлаа бол бас одоо цэвэрлэх байгууламжаар дамжуулж аль болох цэвэрлэх байгууламж бага ачаалттай байх энэ боломж нөхцөлийг бүрдүүлэх тал дээр нийслэл шаардлага тавина. Засгийн газрын тогтоол шийдвэр гарсан байгаа. Тэр тогтоолыг хэрэгжилтийг хангаж ажиллана.